За сайн байцгаана уу. Ингээд Maru podcast 4 дугаараараа ингээд Soda FX гэдэг хүнийг урьж оролцуулж байна. Танд өнөөдрийн мэндийг хүргэе. Аа за сайн байцгаана уу. Юуны өмнө энэхүү podcast-ыг сонсон суугаа арилжаач та энэ өдрийн мэндийг хүргэе. За арилла. За. За Soda-ха та өөрийнхөө нэг товч танилцуулах уу? За тэгье. За. За би бол одоо миний одоо ингэж урагдж орж байгаа хувь зохиол бол энэ олон сайхан арилжаачин залуусыг нэгтгэж баг бүрдүүлж мэдлэгээ хуваалцж байна. Энэ ачаар одоо энэ урагдж оролцож байгаа болов уу гэж бодож байгаа. Тэгээд миний нэрийг бол одоо Facebook-аар бол Sod Jagger гэж сайн мэддэг. Аа. Soda FX-ийн админ байх үед бол SJ Researcher гэж нэрлэгдэг нэрээр маань сайн мэднэ. Миний жинхэнэ нэрийг бол Сандаг Доржийн Сод Бурам гэдэг. Би одоо хуульч эдийн засагч мэрэгжилтэй амбул 5 тэгээд 44 настай ийм хүн байна. Аа за. За баярлаа. За тэгээд таны одоо арга барилыг хараа. Та болохоор урд нь Forex хийдэг гэсэн байлээ шүү дээ. Тэгээд Forex хийдэг байгаад одоо болохоор яг ингээ би Forex гэж дуудах уу? Та яг ямар хөө төрлийн арилжаа хийдэг вэ? Тэр талаар нэг бусдаа танилцуулбал. Аа. Одоо Forex зас ялгаатай нь энэ бол ири брокер дээрх синтетик индекс гэсэн ийм индекс дээр арилжаа хийдэг гэсэн үг. Тэгээд энэ дэри брокер нь болохоор голчлон одоо volatility хослолууд дээр арилжаагаа явуулдаг. Түүнээс гадна одоо boom crash jump range breaker гэсэн хослолууд бас байдаг. Энэ нь одоо тодорхой математик загварчлалтээр одоо явагддаг. Энэ юуны Forex-оос ялгаатай нь бол одоо ийм мэдээний гаж нөлөө байдгүйгээр давуу талтай. Тий. За тэгээд би болохоор яг жоохон судлаад үзсэн лээ. Тэгэхээр Zochomil Index гэж яг одоо тэр crash, boom, за boom 1000 байсан, crash гэдэг байлаа ингээд өөр өөр нэршилтэй байлээ шүү дээ, тий. Тэгээд таны хэлгээс jump гэдэг. Эдгээр болохоор бүгдээрээ бүр ингээд цаанаа ингээд хувьцаанууд байгаа юу? SQL зүгээр Zochomil хувьцаа гэж явдаг уу? Zochomil index гэж. Аа энэ Zochomil гэж явдаг. Одоо 24/7-оор явагддаг. Тийм broker байгаа даа. Энэ 21 жилийн түүхтээ анх болохоор binary option арилжаа байжгаад сүүлд нэрээ өөрчлөөд дэри буюу divergation гэх нэгтгэл гэсэн нэрээр өөрчлөгдөд явсан юм байна. Аа за. Тэгэхээр хагасан санд гэсэн хамаагүй арилждаг болох нь байна шүү дээ, тий. Тий. Харин таны харин групд ороод ингээ таны арилждаг зүйлүүдийг харахаар нөгөө нэг candle-ууд нь үртэл амар сони ингээл одо өсөж байгаа бол нэг том кандл гарч ирэл жижиг чичг уналт орж ирэл нэг том кандл гарч ирэл жижиг чичг уналт орж ирэл тийш явд юм бэлээ. Тэгээх сонирхолтой санагдсан. Та энэ талаар илүү дэлгэнгүй тайлбарлаж өгч болох уу? Яг яагаад тиймэрхүү зүйлүүд харагддаг талаар. Одоо би яг голчлон тэр огцом хөдөлгөө хийгээд байгаа boom crash гэсэн ослууд дээр арилжаа хийдэ. Яагаад тэгэхэр яагаад тэрийг нь голдуу ингэж сонгож арилжаа хийдгүү гэхээр Forex дээр би чи одоо нөгөө мэдээний хөдөлгөөн дээр тоглолт хийх их дуртай байсан л да. Мэдэн дээр чи нөгөө үн огцом савлгаа үүсдэг штэ. Тэрэн дээр л их орох дуртай байсан. Тэгсэн чи энэ derivative synthetic index-ийн boom crash нь яг тэр боломжийг надад олгож өгсөн байхгүй. Тэгээд би илүүтэй сонирхоод бүх арга барьлаа. Энэ boom crash дээр тусгаж тэгж арилжаа хийж эхэлсэн. Тэгэхээр одоо нэг өсөх гүнүүд нь тусдаа, унах зүйлүүд нь тослууд нь тусдаа байдаг гэсэн үг тийм. Манайхан болохоор ийм нэр өгсөн байгаа л да. Одоо
Тэр жижигхан яваад байгаа лааны хөдөлгөөн нийгмийн нот дотомд жижигхэн хөдөлгөөн явж хагаад огцом савладаг. Тэр жижигхэн хөдөлгөөнийн манайхан тоосг гэж нэрлэдэг юм байна. За. А огцом хөдөлгөөнийн хадаас буюу англиар спайк гэж нэрлэдэг. Тэ. Окей, окей. За, та арилжаагээд ер нь хэр удаж байгаа вэ? Одоо бүр ингэж дээр болон forex за бүр ингэ ер нь ингэж ер нь ингээл паттерн зурж үзэл ер нь ингээл ингэ арилжааны buy sell button яг хизээ дарж эхэлсэн талаар ярил. Ер нь бол 18 оны үед л анх одоо энэ forex гэдгийг гүн сонирхож судалж эхэлсэн. 18 оны 4 сарын үед юм ба. А forex-ийг анх мэддэг байсан уу бол 2007 оны үед юм. Тэгээд тухайн үед бол манай найз миний нүдэн дээр дансаал шатааж ирсэн юм байдаг л дээ. Тэгээд би эн чинь өстө хамаг мөнгө залгидаг хэцүү хід байна да гэд ерөөсө тоохгүй орхижсэн. Тэгээд 2008 оноос дүү маань демогоор нь тоглоод үзгээд демогоор нь арилжаа хийж үзэж байгаа л тэгэл ер нь шимтсэн л дээ. Тэгэхээр одоо нэг хүн болгоны арилжаа хийж эхэлсэн шалтгаан гэж байдж шүү дээ. Яг ингээд сонирхолж орж ирээд одоо л та арилжаа гэдэг зүйлийг одоо баг амьдралынхаа бараг юу болгоцсон одоо гол ажил гэх үү? Тиймэрхүү зүйл болгоцсон явж байгаа байх гэж би бодож байна. Тэгэхээр яг ийм болсон шалтгааныг та тайлбарлавал яг яагаад та forex гэдэг зүйлд яагаад н дээрв гэд ер нь яагаад ингэж нэг хөрөнгийн зах зээлд орж ирсэн шалтгааны хувьд та ярилцвал ер нь бол одоо залуучууд ер нь мөнгийг ямар аргаар хурдан олох уу ер нь онлайнаар бизнес хийдэг хүмүүс айгүй их болцсон байсан тэгээд би бол яг тэр нь онлайн талаараа хүмүүс ингээ мөнгө олоод байгаа болохоор одоо яг яаж олд юм бол гээл тэгэл ер нь онлайнаар мөнгө олж болд юм байна гэдгийг энэ зах зээлээс олж мэдээд тэгээ бүр амьдралынхаа зорилго болгоод явж байгаа л да. За тэгэхээр одоо нэг дээрв дээр одоо тэр түрүүний таны тооцоо хэдэн тооцоо яваал хэдэн хатаас яваа. Одоо энэ дээр яг ингээд бид одоо нэг ингийн forex гэдэг хүмүүс чинь нөгөө нэг паттерн зурдсан шүү дээ. Паттерн зураад за окей н импульс correction орж чинь импульс correction гэдэг та импульс явах чинь ингэж хардаг. А тэгээ та яг өөрийнхөө ингээд дээрвийг хийхдээ одоо дээрв гэдэг дууд чи би таны одоо хийдэг одоо цохимлын индексийг. За тэгээ иймэрхүү зүйлийг ямархуу арга барил техник ашиглаж арилжаа хийдэг вэ? Ерөнхийдөө бол энэ яг миний ашиг ороод байгаа бүүн краш дээр одоо техник шинжилгээ бол айгүй сайн зогцддаг гэж үздэг. Залуучууд ер нь бол яг техник шинжилгээ талаасаа айгүй сайн тохирд юм байна гэд илүү шимтж байгаа л да. Тэгээд миний энэ бүүн краш дээр орох арга барил маань болохоор moving average гэд нэрлдэг штэ. Тийм тийм хөдөлгөөний дундаж ба. Moving average-уудыг 7 ширхэг moving average, 2 дугаар цонхонд 4 ширхэг 2 ширхэг moving average мөн RSI гэсэн ингээд нийт 12 индикатор ашиглаж би арилжаанд ордё. Тэгээ бүгд биенээсээ харилцан хамааралтай. Бүгдийг нь нийлүүлж тэг оновчтой арилжаа хийдэг гэсэн үг. За, тэгээ дараагийн асуулт нэг сонирхолтой. Та ингэдэг өөрөө арилжаанд орохдоо бас нэг бүр амар том лотороос ордог юм билээ шүү дээ. Одоо жишээлбэл мэдгүй би яг нэг лотын яг яаж тааруулдгийг сайн ажи мэдгүй байна. Ер нь бол одоо сүүлд би харахад нөгөө бөөм ч юм уу тэр нөгөө юун дээр нь болохоор 0.2 лотоор 0.1 лотоор орж исэн. Тэр нь яг яагаад яг тиймэрхүү бага лотоор орж арилжаа хийдэг талаар та тайлбар өгөөл. А хамгийн бага лот нь бол 0.1-ээс 3 лот хүртэл байгаа л да. Яг цаанаасаа тохируулсан юм. А бум краш дээр болохоор хамгийн бага лот нь 0.2 лот байгаа. Тэр нь болохоор
бас юу жишээ 0-125-аар ороод 0-120-ийг хагаад 0-105-аар нь бас арилжаа хийж болдог бүр багсгаад. Тэгээ би яагаад юм баг дүнгээр арилжаа хийдгүү гэхээр ер нь бол сэтгэл даамар байд юм баг баг дотор орох. Тэгээд араас нь давхардах боломж бас олдно. Бүр буруудах юм бол хээч хийгээд бүр ямар ч алдагдлуу гарч болдог учраас би өөртөө тэгж нэг тийлт үүсэхгүй тулд тэгж баг лотоор ордог л доо. Тийм бахны. Тэгээд нөгөө нэг таны группт ороод байж байхад та нөгөө нэг жилийн дараа би энэ аргаар л улам яг өөртөө одоо гартаа оруулах болно. Нэг жил хангалттай гэж хэлжсэн шүү дээ. Одоо нэг индикаторыг ашиглаад арилжаад байгаа. Тэр талаар одоо яагаад яг нэг жил гэж үзэж байгаа вэ? Талаараа гоё тайлбар өгвөл. Яагаад гэхээр вэ? Одоо би одоо айгүй баг лот хэргэлдэг. Манай дүүнэр эсвэл манай миний дагдаг нөгөө миний сигналыг дагдаг залуучууд болохоор яг миний сигнал дуутах үед миний орсон лотноос бараг 10-аас 50 дахин өндөр лотоор ороод илүү ашиг хийгээд байгаа хгүй. Тэгээд тэрэндээ болохоор би яагаад баг лот хэрглээд байна вэ гэхээр би бол одоо яг өөрийнхөө ашигладаг индикаторуудыг 70% бол ер нь гартаа оруулсан. Одоо бүр 100% оруулахын тулд надад дахиад хугацаа хэрэгтэй. Тэгээ би нэг жилийн дараа гэхэд ер нь бол одоо тэр огцом хөдөлгөөн, тэр уналтын жижиг хөдөлгөөний бүх хөдөлгөөнийг барих чадвартай болно гэж л нэг жил гэж хэлсэн л дээ. Тийм байх нэ. За та одоо нэг forex хийж байгаа шууд энэ дээр бид юм дээр байд гэж шууд ингээд орчоог нь лата. Тэгэхээр та яаж анх энэ дээр бид зүйлийг мэдв? Би бас саяхан л яг танаас л мэдлээ л дээ. Ийм цохимл индекс дээр арилжаа хийдэг дээ. Тэгээд хагассан цаанд арилжааж болдгийн байна гэд. Аха. 18 оноос 21 оны 3 сар хүртэл forex хийж байгаад тэгээд 21 оны яг 4 сард ах энэ дири брокер төр 20 долларын данс нээж анх арилжаа хийж эхэлж ийсэн. Тэгээд тухайн үед бол яг хөдөлгөөнийхөн учир начрын сайн ойлгохгүй тэгэл өөрийнхөө нөгөө индикаторуудыг яг хэрхэн ашиглахаа мэдэхгүй байж байгаа л тэгэл бас нэлээд олон данс шатаасан л да. Тэгэл гайгүй болж эхэлсэн. Ерөнхийдөө 21 оны 9 сараас алдагдлгүй арилжиж эхэлсэн байгаа. Тэгэхээр шууд бол ороод нөгөө нэг сүлбиас ийм сонссон л да. Дэрв дээр одоо ингэж энэ дээр юу альжаа хийхэд нөгөө нэг forex-ийн техник анализ хийж одоо нэлээд гашсан ч юм уу нэлээд гайгүй дэжгөөс техник анализ хийждэг хүмүүс дэрв дээр орж ирээд бас ингээ хийвэл бас дайггүй байдаг тий бас шууд ингээд нөгөө нэг орж ирээл алдаад байдгүй бас ингээд үнэхээр сайн зураад явбал бас ашигтай арилжаанд хийж чад болдог гэж тэр талаар сонссон. Та тэр талаар бас юу гэж боддог вэ? Энэ үнэн талаар. Энэ яг бум крашиг л онгож арилжаанд орж байгаа бол ер нь бол алдах боломжгүй гэж би дүгнээд байгаа. Алдаа тэгэхээр нөгөө боломжгүй алдлаа гэхэд нөгөө алдагдлаа хурдан хааж болдог. Одоо чартын хөдөлгөөн жишээ нь forex дээр алтны хөдөлгөөн чинь хаашаа ч хамаагүй аваа явчихдаг шүү дээ. Тэгвэл boom crash-ийн хөдөлгөөн чинь ингээд буруу орчлоо гэд бид нар чинь голдуу нөгөө урт хөдөлгөөнийг барих гэж байгаа учраас тэр тоосхны хөдөлгөөн гээд байгаа нь та буруу явлаа гэхэд маш хэдхэн минут болгоод шууд автоматар хаачих болдог. Тийм учраас тэрүүгээрээ давуу. Тэгээд техник шинжилгээ. Одоо яг forex хийж байгаа хүмүүс чинь их алддаг. Тэгээд
Бөм краш дээр бол арга алдах боломжгүй л гэж хэлмээр байна. Техник шинжилгээ маш сайн тохирдог учраас. Тэгэхээр энэчс нэг асуулт байна л да. Буруу явлаа гэдэг ихэр нөгөө нэг стоп лосс гэдэг зүйлийг тавьж бас арилжаанд орно шүү дээ. Тэгэхээр буруу явлаа гэдэг ихэр мэдээж одоо би ингээд одоо үед юм бүм ч юм уу, краш дээр ч юм уу. За бүм дээр бүм гэдэг нь одоо өсөлтийг ярьж байгаа шүү дээ. Та лонг. Аха. Окей, за лонг дарлаа. Тэгсэн чинь нөгөөх нь лонг биш, буцаад доошоо унаж орж ирэх бас боломж байгаа зү тийм. Таахгүй юм уу? Доошоогоо яг огцом хөдөлгөөн нь явахгүй тэр бүм дээр нь болохоор. Тэгээд тэр нэг тоосгоод яваад нэг жижигхэн кандлууд явж байгаа л тэгээл нэг урт том одоо нэг таны ярдгаар спайк гарч ирэл тэгснээр жижигхэн явж байгаа. Тэгэхээр жижигхэн явсан ч нэх амар хол явдг юм байна тийм үү те? Э жижигхэн зөвхөн минутаар маш бага пипний хөдөлгөөн хийдэг. Ерөөсөө 0.5 пипний хөдөлгөөнөөр доошоо минут бүхэн ахичихдаг байхгүй юу? Тэгэхээр тэрийг маш хурдан хаачих болно. Яг хүмүүс яагаад тэрэн дээр зарим хүмүүс дансаа шахтаачдаг үхээр тэр тоосхны хөдөлгөөнийг урт хөдөлгөөн орно гэж найжж барьсаар байгаад бүр тэрийг айгүй гүн гүнзгий гүйлгээд тэгээд маш их алдагдал хүлээгээд жаалчихгүй. Алдагдалд ордог л доо. За тэгвэл дэривиг нэг турш үзнэ. Сонирхолтой санагчлаа. Аха. За. За дараагийн асуулт маань ерөнхийдөө өдөрт хичнээн цагийг арилжаанд зарцуулж байна. Тэгээд би нөгөө группт нь байхаар хагассан зэнт хүртэл бас ингээл сигналуудаа өгөөл арилжаануудаа хийгээл хүмүүстэйгээ ярилцаал явж исэн. Тэгэхээр 7 өдөрт бүр ингээд 7 өдөр чингээ арилжаа хийд юм уу? Эсвэл яах талаар та нэг тодорхой тайлбар өдөрт яг хитэн цагийг мэдээж хүүхдүүдтэй гэсэн гэр бүлтэй цаг мэтэ зарцуулна. Тэгэхээр яг хитэн цагийг өдөртөө зарцуулж байна. Арилжаанд. Анх одоо тэр Forex ч вэ, энэ Boom Crash, энэ Synthetic Index ч вэ. Айгүй их цагийг зарцуулдаг гэсэн л да. Бараг л унтахгүй шахуун л арилжаа хийдэг гэсэн. Нэг 4-5 цаг унтна уу? Тэгэл нүдэн дотор нөгөө чарт нь харагдал амар л их мөрөөдөлтөй л арилждаг гэсэн юм байна. Тэгээд одоо бол би нэг 2-оос 6 цагийг бол яс сууж арилжаа хийж өнгөрөөдөг. Яг энэ бүм краш дээрээ. Хагас зэрэг ч гэсэн адилхан уу? Тий, адилхан. Гэтэ зарим өдөр мэдээж бүр хаяад хөдөө гадаа явах асуудал байна л да. Тий. За, окей. Ни хийж үзнэ бүм крашиг ер нь дээрээг. Их сонирхолтой. Харин сонирхолтой санагдлаа. Тэгэхээр одоо баг нөгөө нэг алдах боломжгүй гэж ярьсан шүү дээ. Тэгэхээр тэгвэл баг одоо нөгөө нэг risk to reward-ийн хувьд хэдийн хэмжээний одоо risk to reward-тай байдгийг ашиг алдаглын харьцаа наа. Тэгээд ер нь алдах боломжгүй гэж бол баг 10 арилжнаас 10 өмнө гэсэн үг юм. Risk reward-ийн хувьд бол одоо forex дээр бол тоот би бол яг нэгийг харьц 2 гэж явддаг байсан л та. Тэгвэл бүүн краш дээр яг нэгийг харьцах 2 гэж явахаар яг тэр риск ревардыг тооцохтай аюу хэцүү. Яг тэр нөгөө баг нэгийг харьцах 3 юм уу нэгийг харьцах 10 гэж тооцмоор ч юм шиг санагддээ. Яг тэр нөгөө маш бага лотоор ороод за аюу их ашиг хийгээд хийх боломжтой гэдэг учраас Yuren bol mini одоо win rate болохоор 10 арилжаанаас 7-оос 8 нь бол цэвэр таргето зөвхөлдөө доо. Нилээ өндөр нь шүү дээ, тий. Тий. За, тэгэхээр нөө дэрүүгээ брокер дээр арилждаг гэсэн. Тэгэхээр тэр дэрүүг дээр одоо монголчууд ч одоо ингээд данс нээгээд одоо юу гэдгийг дансаас нэглээд одоо арилжаанд орчлоо. За, нэг $100-аар нэглээ, 100-аа одоо юу гэдэг арилжаа хийгээд ч юм уу бүүм дээр нь лонг лол краш дээр нь шорт лол ингээл явж байгаа л 100 мянга болгочлоо тий. Тэнгууд л одоо нэг брокерийн талаас ч юм уу мөнгө болоод байгаа шүү дээ. Бид нэр чи үүрчлүүлэгч нөмөрлөө мөнгө болоод байх үед брокероос нь ямар нэгэн хязгаарлалт нэр байдаг юм. Одоо жишээлбэл Pepperstone дээр болохоор бид нэр $100 дансаа зэрэглэжэл $1000 болгочлоо авъя гэдэг тэнгууд л окей эхлээд картараа $100 авчаад үлдсэн 900-ыг банкар дамжуулж авъя гэж байдаг байхгүй юу. Тэгэхээр тиймэрхүү ямар нэгэн брокерийн хязгаарлалт байдаг юм.
Яг 10,000 доллароос ер нь бол ямар нэгэн баталгаажуулалт хийхгүйгээр шууд дэрив дээр данс нээчих болдог, шууд мөнгөө хийгээд. Тэгээд анхныхаа 10,000 доллар болон түүнээс дээш таталт хийх үед бол заавал нөгөө баталгаажуулалтыг шаарддаг. Тэрнээс наа нь одоо 10,000 дотроо ингээд таталтаа хийгээд тахт бол ямар ч асуудалгүй. Таталт хийсээр байгаад нийлбэр дүн нь 10,000-аас дээш болонгуут одоо та баталгаажуулалтаа хийнэ үү гэсэн захиа мэйл хаягаар ирнэ. Тэгэл тэрнийхэн дагуу баталгаажуулалтаа хийгээл тэгээ цаашаа илүү мөнгө татах боломж нь улам нээгдээ явчихна. Гол давуу тал нь нөгөө криптогоор таталтаа хийж болдог. Картаарч болно. Ер нь л юу юугаарч болно л доо. Криптогоор гэдэг хэр чинь шууд орж ирнэ юм зүтэй. Одоо 24 цаг мөнгө шаардахгүй биш. 48 цаг 24 цаг мөнгө. Шаардахгүй. Ер нь бол би бол одоо голчлон энэ трейд сегменээр л татчихад байгаа л да. Окей. За, энэ дээр танд нэг санал болгоход трейд сегменээс илүүтэйгээр яг трейд сегмен сайн ажиллаж байгаа л да. Гэхдээ жоохон удаан байгаа шүү дээ, тий? Ер нь бол хурдны үед мөнгө таталттай үед. Тэгэхээр нөгөө нэг Binance дээр та P2P гээд татуулах хэрэгтэй ажгүй байдгий шүү. Заавал нөгөө нэг трейд сегменээс 1% шинтглээ өгөхгүй. 1% шинтглээ л 2% билүү? 1% баха, тий? Мөнгө татхад. Тэр шинтглийг өгөхгүйгээр Binance дээр данс нээчихвэл Binance-с ташууд Монгол хүмүүст өөрөө долларыг гаргаж ирээд зардаг ч юм уу. Тиймэрхүү бас боломж. Тэр 1%-ийг бас нөгөө нэг яаж болно? Өгөхгүй ч байж бас тэгж гаргаж авах боломжтой шүү гэд. Тийм үзлийг. Айгүй ашигтай л татаад идэм билээ л да. Бууг нь би данс нээсэн л байгаа. Нэг л удаа татчихсан, илүү татчих үзээгүй. Тэгээ маань сонсож байгаа хүмүүс ч гэсэн одоо нэг coin hub-аар дамжуулаад USDT-г оруулах нь эдгэр гэл байдаг. Тэр цаг ер нь бол хоош өнгөрчөөд байгаа шүү. Ер нь P2P гэрээ одоо хойдолт нь одтой байгаа. Binance дээр P2P-г оронгууд хойдолт нь одтой байгаа монголчуудаас ингээд одоо юу гэдэм төгөргөө өгөөд доллар авчих тиймэрхүү бас доллараа гаргах гэж байгаа бол тэр хүмүүс доллараа зараа төгөргөө авчдаг тиймэрхүү маш хурдан 5-аас 10 минутанд тэр тгийж гаргаж авах боломж байгаа шүү гэж хэлээ. За окей, буцаад ярианда орцгоё. За тэгвэл танд ер нь яг энэ дээр өвч юм уу те бум крашер ингэж арилжаа хийдэг одоо Монголд ч юм уу одоо таныг үл танаас та үлгэр дуурайл авдаг Монголд ч юм уу эсвэл гадаад тим хүн байгаа юу одоо рол модель гэж ярьдэн штэ. Миний хувьд бол одоо яг миний ашигладаг индикаторуудтай холбоотойгоор бол нөгөө Bit Market Makers гэд ах гаргаж ирсэн Steve Mario гэд Mauro гэд энэ хүнийг би хөндөлж одоо түүний оролт гаралтыг маш их судлаж яг энэ хүн яг яаж тэгж одоо мэрэгэн бууд чаддаг тэр нь надад айгүй нөлөөсөн учраас энэ хүний аргаар арилжаа хийж эхэлсэн байгаа л да. За тэгээ би энэ хүний линкийн доор description хэсэг дээр тавьчих. Маранхан дээр өөртөө ороод судлаад үзээрэй. За содохо та sniper entry ер нь бол таны ер нь орж байгаа ч ер нь бол дандаа sniper entry үздэй тий. Дандаа нөгөө нэг spike гарч ирэхээс өмнө ороод суучдаг. Одоо арилжаанд оролт хийчдэг. Тэгэл буудаал бол тэгэл stop loss-аа би бол break юм болгоод squall target tp-г авах юм уу тий. Ашиг авах уу гэж яваад. Тэгээ би болохоор одоо хүмүүс бол ямар нэгэн тийм төлбөр юугүйгээр өөрийнхөө яг оролт гаралтын арилжааны сигналыг үн төлбөргүй өгдөг байгаа л да. Тэгээд миний энэ оролтууд бол stop loss нь маш ойрхон ерөөсөө хамгийн багадаа 1-ээс 12 минутын stop loss та минутаар stop loss-оо тохируулчихдээ. Тэгээд миний өгсөн сигнал бол ихэнхдээ нэг 3-аас 5 минутанд шууд буудалт хийгээл ороод ирдэг л дээ. Тэгээд энэ индикаторуудын л одоо ач тус юм да.
Тэгэхээр 12 индикатор ашиглан. Тэгээд нөгөө 12 нь индикатор нь яг окей. За одоо энэ дэше явах гэдэг юм гэсэн сигналыг өгөөл. Сигнал нь гарч ирээл бол тэгээд шууд тэгээд сигналаа тавьж байгаа юм тий. Энэ хүү 12 индикаторыга би одоо GR гэд нэрлсэн байхгүй юу? За. Тэгээд GR гэдэг групп байгуулсан бас. G гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр Galaxy. R гэдэг нь Rainbow буюу одоо нөгөө солонго гэсэн үг. Тэгээд GR гэдэг хоёр юмныхаа би G гэдэг утгыг нь бол айгүй сайн ойлгоод миний өгч байгаа сигналууд голдуу G гэсэн хувилбар дээр буудалд нь явагдаад байгаа. R гэдэг хувилбарыг би одоо гартаа оруулах гал үзээд байгаа л да. Энэ нь одоо индикаторууд тэлээд буцдаг үзэгдлийг би судалж байгаа гэсэн үг. Өөрөөр хэлбэл би G хувилбараа гартаа ерөнхийдөө оруулсан, R хувилбараа одоо өөрт гартаа оруулах гал үзэж байгаа гэсэн үг. Аа их сонирхолтой юм тий. Одоо юу гэдэг галактикийн солонго гэж очилтгаар байна. Тийм яг дээр чартн дээр байдаг 7 индикатор байгаа. Тэр 7 индикатор нөгөө галактикуудын давхцалч гэх юм одоо од сарны давхцалч гэх юм одоо нэг шугамд орж ирэхээр дэлхий дээр ямар нэгэн нөлөө үзүүлдэг ч гэдэг юм уу. Тиймэрхүү маягаар энэ G хөдөлгөөн нь яг энэ 7 индикатор маань яг нэг шугамн дээр давхцаад жижигхэн огтлолцол хийх үед яалтчгүй буудалд явагдаад энэ миний сонирхлыг асар их татсан байхгүй юу? Яг голчлон 5-аас 7 индикаторын бөөг нөрлөлт дээр голчлон сигналаа өгөхөөр шууд байрнаасаа бууддаг. Өөрөөр хэлбэл нөгөө үзүүр барьдаг л гэсэн үг. Аа тэгвэл садах одоо таны одоо GR гэдэг Telegram group-ийг одоо доор одоо энэ бичлэгийнхаа доор тавиад хүмүүс зүгээр орж болох уу? Аа ямар нэгэн шаардлага байгаа юу ороход? Шалгуур байхгүй би танд явуулсан 3 линкийг та Discord дээрээ тавьж болно. Аа за окей. Тэгвэл би Discord бол энэ бичлэгийнхаа доор тавьчихъя. Тэгээд та бүхэн үнэхээр энэ дэрв гэж дуудах юм уу? Дэрв гэж дуудах юм аа. Энэ арга нь. DRIV багхгүй дэрв. Дэрв окей. За дэрв аргын та бүхэнээр сонирхож байгаа бол тэгээд доороогоо description хэсэгт байгаа линкээр ороод сонирхоод үзээрэй. Тэгээд оронгууд бас маа содоох юм бас маш олон гоё сонирхолтой зүйлүүд нь байлээ. Түүхүүд нь тэгээд шууд явж байгаа л арилжаач юм болчоогүй хүн байгаа. Тэгэхээр манайхаа өөртөө сайн уншаад судлаад үзээрэй. Би бас нэлээд том баг зохиол уншиж байгаа санагдсан надаа. Тэгээд та өөрийнхөө амжилтуудын талаар нэг хальт дуртайч бас нэлээд их зүйлийг оролдож үзсэн. Нилийн их зүйлийг хийсэн юм байл шүү дээ, тэ. Ааха. Амжилтууд гэхээр одоо яг энэ Forex дэрив дээрх амжилтыг гэсэн үг үү, тэ? Үгүй үгүй. Одоо тэмцээн уралдаанд орж исэн байл шүү дээ та. Тэр талаараа хальтхан гэсэн. Аа. Би болохоор 2000-аас 2006 онд энэ Англи улсад ажиллаж амьдарчихтаа бол энэ холимог тулааныг илүүтэй шимтэн одоо бараг тамирчны зэрэгтэй өөрийгөө бэлтгэжсэн. Тэгээ янз бүрийн тэмцээн уралдаанд Монгол дээрээ янз бүрийн тэмцээн уралдаанд оролцож янз бүрийн шагнал авч ирсэн л та. Тэгээ ер нь бол дэлхийн авраг Цэвэн Пүрөв Гавьяа тамирчин, дэлхийн авраг Гавьяа тамирчин Наран Тунгаа хоёрын одоо ууган шавуудын нэгэн л дээ би. Тэгээд 2012 оны үед би нэг тэмцээн дээр бэлтгэл хийж хаад тэмцээнд орохынхаа өмнө бэртээд тэгээд чагтаа холбоогоо таслаад юу яагаад ерөнхийдөө спортыг орхиход хүрсэн л дээ. Тэгэхээр их сонирхолтой юм байна шүү дээ. Эдийн засагч хуульч мэрэгчлээ тэгснээд одоо шууд нөө тамирчны араа зэрэгт одоо тамирчин одоо бэлтгэл хийгээд холмогдлоогоор бэлтгэл хийгээд явж исэн. Одоо тэгээд одоо ингээ forex хийгээд forex биш ээ derivative хийгээд явж байгаа. Арилжаа хийгээд явж байгаа. Бас нэлээд олон зүйлийг их олон
зүйлийг хийх сонирхолтой нэг тийм нэг хүмүүс байдаг шүү дээ. Тэр хүмүүс энийг энэ шиг санагдлаа. За ойл буцаад подкастныхаа ярианд орцгоё. За тэгэхээр одоо дээрээ дээр арилжаа хийхэд арилжаа сэтгэл зүйгээ ер нь та яг хэрхэн одоо юу гэдгийг одоо тогтун байлгах вэ? Хэрхэн удирдах вэ гэх юм? Аа, энэ бол маш том асуулт л да. Одоо том сэдвийг хамарсан. Одоо өөр хүн гэдэг амьтан ч одоо өөрийнхөө өөрөө өөрийгөө таньж мэдээгүй нөхцөлд бол энэ арилжаа хийх гэдэг бол айгүй хэцүү. Сэтгэл зүйн доктургүй байдал маш их үүсдэг. Тэгэл ер нь бол ер нь л айгүй том сэдвэл санагддаг штэ энэ. Яг сэтгэл зүгээ яг яаж удирдах вэ гэдэг дээр бол ер нь л яаж удирдах вэ гэхээр одоо өөрийгөө хамгийн гол нь таньж мэднэ. Нэг хоёрдогт бол одоо өөрийнхөө энэ зан төлбийг сайн судлах хэрэгтэй байна. Тэгээ мөн өөрийнхөө энэ ордны зурхайг сайн мэдэх хэрэгтэй. Ордны зурхай чинь бас их нөлөөлт юм билээ энэ арилжаанд. Тэгээ би одоо ямар үед одоо арилжаанд ороод ямар үед олохоор ямар сэтгэл зүгээр хандж जैन. Алдгаар би ямар сэтгэл зүгээр хандж जैन. Мөн маргааш маш их алдсны дараа маргааш би ямар сэтгэл зүйтэй болж जैन гэл. Ер нь л өөрийгөө таньж мэдхгүй бол ерөөсөө энэ зах зээл рүү ороход маш хүнд гэж би боддог л да. Тэр бол ялчгүй үнэн шүү. Өөрийгөө мэдээгүй гэж ялангуяа нөгөө нэг мөнгөтэй харьцагаар чи хүний сэтгэл зүй чинь бүр амар савлдсан шүү дээ, тэ. Мөнгө гэдэг зүйлийг яаж хийж, яаж нөр ингээ одоо хөдмөрлөж олдог вэ? Тэгээ тэрийгаа тэгээд нэг буруу шийдвэр, нэг одоо түрэгцсэн зангаасаа, нэг шунлаасаа олж тэрийгаа тарилжаа гэдээ талтна гэдгээр бас ямархуу санагдах лээ гэл. Маш том хэцүүлтэй ялж сэтгэл зүй удирдах нь. А тэгэхээр миний үед ингэж бодоод байгаа байхгүй. Одоо таныг одоо ингэ та Rambo тий, Galactic Rambo гэдэг бишээ, Galaxy Rambo гэдэг одоо энэ 7 өөр өнгийн индикатор ашиглаад энэ 7-ыг огтлцсон гут л окей, ер нь хөдөлгөн орж ирэх гэж байгаа юм байна гэж мэдээл арилжаанд ороод байгаа шүү дээ. Аха. Тэгэхээр арилжааны сэтгэл зүй нэг амар том, яг таны хувьд, яг таны арга барьдын хувьд арилжааны сэтгэл зүй бас нэг амар том зүйл гэж бодож байна уу та өөртөө? Одоо бол цаг хугацаа өнгөрч тусмаа сэтгэл зүй өөр болж байгаа л да. Дээр нь би бас нөгөө индикаторудаа таньж мэдээд ингээд картаа оруулаад эхлэхээр нөгөө яг тэр баг одоо өмнөх үеийн сэтгэл зүй айц тэр бүхэн одоо арилцсан. Гэхдээ хүмүүсийн нөлөөлөл нь надад бас жоохон хэцүү байдаг л да. Би одоо баг лот хэрэглээд байгаа болохоор хүмүүс чи ийм сайн одоо бараг л 1 секундын өмнөхийг бараг мэдээд ич чи яахаараа ингээд айгүй баглаад хэрглээд идэв. Тэгэл чамаа дагсан хүмүүс нүдэн дээр чин баахан л мөнгө хийцэн. Тэгээ бараг л намайг шоолол бараг зарим нь хараах нь хараагаал тэгэл байдаг л да. Тэгээ би одоо өөртөө нэг андгаасан юм байди. Би энэ индикаторудаа 100% гартаа оруулсан цагтл тэр хүссэн лотороо би орно гэж боддтой. Тий нэрэл бас л хэцүү багт те өөрөө ингэ сигнал өгөөд гэсэн мэт өөрөө жоохон лотор оронгууд одоо өөр дагж байгаа сигналын дагж байгаа хүмүүс маш том лотор ороод ашиг хийчээд тэгээд хажуудлаас нүүр хүмүүс ингэ тэгээд юу гэдэг одоо бараг л сигналд итгэхгүй байгаа юм уу талын юм бараг ярих уу те. Тий ер нь бол өөртөө итгэхгүй байнал гэж үздэг л дээ. Намаг би ч гэсэн бас өөртөө итгэхгүй байгаа юм болов уу ч гэж боддог. Гэхдээ би нөгөө өөртөө амласан амлалт байгаа. Дээр нь бас тэр том лот гэдгийг чинь ууг нь хэрглээ үдцсэн юм л та. Тэгээд том лот хэрглээд би алдагдал хүлээсэн учраас надад бас
том лот зохихгүй юм байна гэж үзээд бас төр зур азнаад байгаа байхгүй том лот хэрэглэхээсээ. Харин давхарлахыг бол давхарлж л байгаа л да. Тэгэхээр яг нь хүн болгонд мөнгөний менежмент хэцүүлээд шүү дээ. Дансныхаа тедэн хуваар одоо нэг арилжаанд оролт тедэн хуваагийг алдна. За тедэн хуваагийг олно гэж таны үед магадгүй та баг лотоор орсон ч гэсэн ер нь бол тэр чинь бас тодорхой хэмжээний таны дансны нэг тедэн хувь нь байгаа шүү дээ. Одоо стоп лосс зөвхөн бол нэг тедэн хувь. Тэгэхээр та одоо мөнгөний менежмент яг хэрхэн тохируулдаг вэ? Хэрхэн удирддаг вэ? Ааха. Би бол одоо мөнгөнийхөө менежментийг өөртөө нэг жижиг арга боловсруулцсан одоо дансаа түгжих арга гэж өөрөө зохиогоо яцсан л да. Тэр данс түгжих арга нь юу гэхээр би одоо за жишээ нь би 1000 долларын дансаар арилжаа хийгээд 1100 очлоо гэж бодъё. Тэгвэл би дахиж арилжаанд ороод алдагдал хүлээхээр байвал одоо 1050-аас доошо буулахгүйгээр алдна. Өөрөөр хэлбэл 50% ашигтай үлдээд тэр 50% алдна гэж тооцох ч юм уу. Ийм түгж гаргаар л дансаа удирдах явдаг л да. Өөрөөр хэлбэл дансаа хизээч доошоо оруулахгүй л гэсэн үг. Байн өсөж явна гэсэн үг. Бас гоё арга хэрэгэлт юм байна тий. Тэгэхээр за окей тэгэхээр ойл буцаад нэг дээр брокер дээр одоо жишээ би одоо бас маш олон ингээд дээр хийж үзмээр байгаа байхгүй таны ингээд яриаг сонсоод ер нь ингээд таны өгч байгаа одоо та хэд нэг хүмүүстэйгээ харьцаж байгаа чатууд ингээд сонсохоор бичиж байгаа чатууд нь сонсохоор маш ингээд хорхоо өргөж байгаа байхгүй бас ингээд тийм тэгэхээр одоо миний хувьд би ингээд дээр бид дөнгөж мэдчихгүй одоо тэгэл одоо л дөнгөж мэдж байгаа иймэрхүү тохиолдол одоо би шууд дээр брокер дээр дансны ивэл демо аккаунт гэдэг болов одоо нэг хуурамч данс нээж болдог үү тэрэн дээр. Тэр нь яг өөрийнхөө брокер дээр шууд цаанаас нь демо данс олгодё. Ямар ч нэгэн төлбөргүйгээр шууд нэгдчихдэг гэсэн үг. Ашигладаг платформ нь ямар хөө платформ ашиглах вэ? Та трейдер 5-ыг ашигладаг. Аа, 5 тэр. За тэгвэл за би нэг хэсэг демо аккаунт дээр хийгээд үзчихлээ. Бас нэлээд олоод байна. Ер нь бол демогоор ер нь хэн болгоно л олдсон шүү дээ. Ямар сэтгэл зүй орохгүй, ямар ч мөнгөний хэмжээнд орохгүй. Нэг том лотер ороод хайчдын 7-ын дараа нээсэн чинь нөгөөтгөн бүр амар өссөн ч ах шиг. Тэмэрхүүл тохиолдол байдж штэ. Окей, тэгээд би демоор нэг сар ч юм уу 7 өдөр ч юм хийгээ үдчихлээ. За одоо тэгвэл би одоо юу гэдэг нь real dance нэг гэвэл ер нь бол нэг тодорхой нэг төвшин байдж штэ. Одоо шилбэл forex дээр бол 1000 долллараас эхлээд мөнгөний менежментийн нэг хуваар барай яваарэ гэж бодд ирдэг. За таны болохоор дээр dance нэг real dance нэг хэдэн доллараар нэгээд хэдийн хувийн нэрсэлт оруулаад явбал зүгээр гэж боддөг бай. А ер нь бол демо нэгтсэн бол нөгөө юу ч таны тэр real dance хийж арилжих аккаунт ч юм бас давхар нэгтсэн байгаа гэсэн үг. Тэгэл ямар ч асуудалгүй мөнгөө хийгээл арилжиж болно. А анх эхэлж байгаа бол демо дансыг ашиглаж заавал дадлага хийхгүй бол болохгүй л дээ. Демо дансаар арилжаа хийх чинь хүмүүс эн чинь жинхэнэ мөнгө биш гэд арилжаа хийдэг байхгүй. Тэгэхгүй зүгээр одоо 100,000-ын данс нэгдлээ гэж үтгэхэд 19,000 болгох юм бол би одоо шатчихлаач гэх юм уу? Эсвэл 9,900 болгочих юм бол тэрнээс доошоо оруулах юм бол шатчихлаа гэж үзэж гэж тооцож арилжаа хийвэл демо дээр илүү дадлага болно л да. Тэгээд анх эхэлж байгаа хүмүүс бол нэг багадаа 20-аас 30 тэгээд дээдл нэг 100-150 багтал болно л гэж би боддог. 120-аас 30, 100-аас 150 доллар ярьж байгаас тээ. Тийм доллар тий. За окей. За тэгээд нөгөө нэг хөшүүрэг гэж өгдөг. Leverage хөшүүрэг. Хөшүүрэг нь хэдээр тооцогддог юм бол? Шууд нэгтгэхэд бол нэгийг харьцах 500-аар л нэгддэг. Тийм доошо leverage байдаг юм бил. Аа шууд нэгэрч 500. Тэгэхээр нүүн хослууд бичнэ ширх гэдэг юм. Boom crash гэж байлээ. За тэгээд өөр нэг юу 100,000 цаг гэ байсан шүү дээ. Тэр талаар нэг хичнээн төрлийн хослууд байдаг вэ? Таны арилждаг ер нь хүмүүс арилжвал иймэрхүү хитэнд одоо хослыг арилжаар гэж зөвлөвөл хичнээн төрлийн хослууд арилжчих болох уу? Volatility төрлийн бол volatility-ийн дотроо
энгийн ба S гэсэн ингээ хоёр хувилбартай байгаа. Тэр нь дотроо нэг бол 10 20 50 75 100 200 гэсэн. Одоо нэг 5 6 5 5 6 6 тийм лууд байгаа. Jump гэдэг тослол тэр нь бас нэг jump 10 25 50 75 100 гэд бас 5 6 юм байгаа. Тэгээ range breaker гэд 100 200 гэд бас нэг хоёр төрлийн юм байгаа. Тэгээд boom crash нь болохоор boom 1500 300 crash 1500 300 гэсэн энэ 6 ослол байгаа. Сүүлд болохоор энэ boom 300 crash 300 нэмэгдэж орж ирсэн. Энэ нэмэгдснээрээ бол бүр сонирхчдын тоон улам ихссэн байлээ. Тэ. Да сонирхолтой юм тий. Тэгэхэд ер нь ингээд алдах боломжгүй гэж ярьсан. Тэгэхээр цаад брокер нь бас ашигтай байд юм болов уу? Хэн болгоо ингээд ашиг хийгээд байвал бас сонирхолтой л энэ төр талаар. А тэр хэмжээгээр нь алдж байгаа юм бол алдж байгаа хүмүүс байж л байгаах тий. Миний алдах боломжгүй гэж ярьсан нь болохоор нөгөө алдагдлаа маш богинохон хугацаанд хааж болдог болохоор миний хувьд бол алдах боломжгүй санагдсан байхгүй. Тэгэл би алдах боломжгүй мэттэй айл гэж яриад байгаа юм л да. Окей, окей. Стоп лоссыг маш хурдан хаах хэрэгтэй. Үнэхээр тэг буруу явчихвал тэгээ шүү таагаал дараагийн хөдөлгөөнийг үлээх хэрэгтэй. Үгүй манайхаа ингээд үгийн тэр чартын харал бүр ингээд яг окей энэ яагаад алдах боломжгүй гэдгийг ойлгох боломжтой. Үнэхээр ингээд явахгүй л тэр маань ингээд 1 минут болох ингээд үнэхээр ингээд доошоо нэг тийм ингээд нэг тийм үргэлжилсэн уналттай. Тэгтээ бүр ингээд яг нэг төвшөөрөөр ингээд унд юм шиг харагдсан. Тэр дээр цаахан судлаад үзвэл бас арай тодорхой болох байх гэж бодож байна. Анх орж байгаа хүмүүс харин энийг сонсоод жоохон буруу ойлголт аваад юу яачих магадгүй л дээ. Алдах боломжгүй юм байна гэд орсон чинь бүгэн алдагдл хүлээчих магадгүй. Яг алдахгүй байхын тулд яг индикаторыг ашиглаж сурсан байх юм бол алдах боломжгүй шүү гэд давхар хэлчихэ. Тийм тийм. Содо ах маань өөрөө болохоор нэлийн одоо 2 жил гарсан. Жил 2 сар уу? Жил 2. Тийм, жил 2 сарын хугацаанд энэ индикатор гэдэг зүйлийг учрыг нь олох гээд явсан баа шүү. Манайхан тэгээ шууд ороод гээ мөнгө хийх юм байна гэж бас бити бодороо бид зорлож үзнэ л дээ. Тэгтээ эхлээд демо дансаар оролдож үзье гэж бодож байна. За тэгвэл та дараагийн одоо цаашны төлөвлөгөөнийхөө талаар ярилцвал ер нь цаашдаа ер нь энэ аргаа хөгжүүлээд явъя гэж бодож байна уу? Тэгээд хөгжүүлээд явсны дараа олон хүмүүст энэ аргыг танилцуулаад явах бодол байна уу? Юу гэж бодож байна? Таны талаар цаашдаа төлөвлөгөөний талаар ярилцвал. Цаашдын төлөвлөгөө бол яалтчгүй энэ өөрийнхөө аргыг маш олон хүнд түгээх ойлгуулах тэрнтэл чиглэж явна. Одоо миний ойр дотны энэ синтетик индекс дээр арилжаа хийдэг залуучуудаас сайн сайн залуучууд гарч ирж байгаа. Жишээ нь одоо синтетик индекс вид төрөө гэд залуу байна. Тэгээд төвшнөө 4x гэд энэ сигнал өгдөг группийн залуучууд байгаа л да. Эдгээр залуучууд бол бас муугүй төвшөнд арилжаа хийдэг тогтмол орлоготой тийм залуучууд байгаа. Эд нар ч гэсэн яг энэ брокер дээр арилжаа их энэ хөгжлийг бол эдгээр залуучууд айгүй их дэмжиж өгж байгаа. Тэгээ олон хүмүүс татчихж байгаа. Тэ. За их сонирхолтой санагдлаа. Тэгвэл та цаашдын юу энэ арга барил нэлээ олон хүмүүс үргэлээ. Ер нь сургалт моргалт хийх бодол байдаг уу? Ер нь сургалтын талаар юу гэж боддог вэ? Сургалтын талаар бол одоо Sota FX-ийн админ багтаа бол Forex дээр их ян зүрийн сургалт хий гэсэн залуучуудыг дэмжиэд тэд нарт тусалж исэн л да. Одоо нөгөө зарыг нь постлох ч юм уу. Тэгээд тэрүүгээрээ бас буруутсан ч тохиолдол байгаа, зөвтсөн ч тохиолдол байгаа. Тэгээд сургалтыг бол би яг зөв хүнээ барьж яг тэр хүнээ сайн судлаад сургалтанд суул бас болохгүй юм байхгүй. Харин ч илүү мэдлэг мэдээл илүү их
профитийг одоо өөрчлөж өгөх байх гэж бодож чинь. Миний хувьд бол сургалтыг бол би хийж үзээгүй, зүгээр өөрийнхөө тэр knowledge, GR knowledge гэж channel дээрээ болохоор өөрийнхөө яг мэддэг аргуудыг 6-аас нэг 10 минутанд багтаагаад 10 орчим бичлэг оруулсан байгаа. Тэгээ ерөнхий мэдлэгийг бол тэндээс авах боломжтой. Тэр групт нь нөгөө надруу явуулсан групп мөн биз дээ, тий? Байгаа эсвэл тэрний дотор. Окей, тэгэхээр би тэр групп хийцэн тавьчих болох уу? Бодлон орно. Би ер нь бол одоо өөрийнхөө мэдсэн аргыг бол ямар нэгэн төвшөнд үнэлж байгаагүй. Зүгээр л мэдсэн бүх юмаа л ер нь хүмүүс зориу залуучуудаа зориулж ийсэн л да. Окей, тэгэхээр манайхан доор байгаа линк, 3 линк тавьчих, тэрүүгээр ороод сонирхоод уншаад үтгчээлийн бүр үзээд үзээрэй. Өөрийнхөө мэдсэн зүйлүүд бүгдийг оруулсан 10 бичлэг байгаа гэж шүү. За, тэгэхээр таны хувьд крипто зах зээлийг сонирхдаг уу? Ер нь би крипто дээр их ихшлээ арилж яадаг байхгүй юу? Аа. Тийм, тэгэхээр та криптогийн талаар крипто зах зээлийг харах өнцөг, өөрийнхөө крипто зах зээлийг харж байгаа өнцгийн талаар нэг жоохон тайлбар хэлээч. Би бол одоо 2011 12 оны үед юм уу да. Тэгээд биткойн чинь доллар ч хүрээгүй лөө. Тэгээд манай нэг найз тэр нөгөө түрүү яриан дээр ярьсан нөгөө форексийг анх үзүүлээд дансаа миний нүдэн дээр шатааж исэн гэдэг залуу маа нөгөө биткойныг чи нэг 200 доллараар хөрөнгө оруулад үзээчээ. Яа санал болгосон байхгүй. Тэгэхээр би чи одоо миний нүдэн дээр хамаг мөнгөө алдсан шиг нэг ачи юм л нөгөө л нэг болж өтөхгүй юм а яриад яваад байна уу гэд. Ерөөсөө тоогоогүй. Тэр залуу маань ямар ч юм тэр биткойноо 3000 зэнг болтол нь барьсан байлгүй тэгээд байр маар авцсан л байсан л да. Тэр мэдээж 3000-аас тэр 60 70 мянган доллар болтол өснө гэдгийг мэдээ тооцоогүй л багтал. Би ч гэсэн хэрвээ тэр 200 доллараар хөрөнгө оруулаад авцсан бол бас мэдхгүй л аль хэдийн зарцсан л байх байсан баг. Тэгээд миний хувьд бол одоо Shibu Inu гэж койныг байн авдий. Баг багаар аваалгаа л да. Тэгээд би үнийг нь бүр навсунаасаа гэсэн чинь миний тооцсноос бүр 4-5 дахин унтсан байлээ. Би тэгээ бүр баярлаад. За. Тэгээ би нэмж аваалгаа л да. Энэ coin чинь нөгөө бараг жилийн дотор нилээн олон саяар огцом өссөн гэж хүмүүс ярьд юм байлээ. Тэгээ юм уншаад захад тгийж харагдаж байлээ л дээ. Тэгээ би энэ Shibu coin-ыг бол ирээдүйд айгүй өндөр үзүүлэх байх гээл зүгээр л 10-20 мянган цаасч бийсэн хамаагүй аваад хадгалаад ийм. Миний харах өнцөг бол нэг тиймэрхүү л юм. Тэгвэл ганц Shiba coin-ыг л Shiba Inu coin-ыг л цуглуулдаг байх нь шүү дээ, тий? Тий. Таа Монгол coin-ыг юу гэж хардаг вэ? Монгол coin-ыг бол би яг Монголын зах зээл энэ хүн амын тоо ямар вэлээ гэдэг утгаар нь би ерөөсөө эхнээсээ дэмжээгүй л дээ. Гур мөнхчингийн тэр IHC coin гарч ичих дэмжээгүй наа болгийл бараг л нөгөө өөрийнхөө чанелаар дамжуулж баахан л доош нь хийсэн л дээ. Тэгээд ашигтай гарах нь гарсан л байлаа. Одоо амар өснө гэд таатгалцнууд нь одоо айгүй их алдагдл хүлээгээд ч юм уу эсвэл нөгөө авсан мөнгөн дүн яг хэвэндээ очицсан. Тэгээ бас хэцүүхэн байгаа хүмүүс байдаг юм биш. Тэгээ Монголын coin-ыг бол яг уу яг тэр гадаад зах зээл дээрээ гаруул яа гэхээс би бол яг нэг сайн дэмждэггүй. Тэгэхээр таны хувьд 2011 онд нэг 200 доллар за болоо 100 доллараар нэг биткойныг авцсан байсан бол төрөө жилийн 11 сард ч юм уу за нэг 10 сар авцаа гэхэд л баг долларын тэр бүмтэн болцсон Монголын хамгийн баян хүн болцсон сууж ах юм мэдлээ тий.
За тий, окей. За тэгвэл крипто зах зээлээс биш одоогийн зах зээлийн уналт байгаа шүү дээ. Одоо ингээл Nasdaq, S&P 500 тий. Энэ ингээл нилийн зах зээл бол нилийн одоо Америкийн зах зээл тэр нь дэлхийн зах зээл нилийн том уналтанд ороод байгаа шүү дээ. Энийг тий юу гэж харж байна? Энэ уналтыг ер нь хэдийгээр унах одоо уналт дуусах магадaltaй гэж бодож байна. Хичнээн энэ синтетик индекс дээр арилжаа хийж байгаа ч гэсэн Форекс дээрх мөнгөний ханшны уналт өсөлтийг бол баян л ажигласан хэвээр байгаа л да. Гол төлөв Alt тэгээд Nasdaq US 30-ийн нарыг бас харддаг. Тэгээд энэ бүхэн бол яг одоо Украиний хямрал эднэрийн төвшнөөс болж хямраагүй ер нь бол тэгэл дэлхийн эдийн засагт шинэ юм 90 үе хэрэгтэй учраас л унаж байгаа болов гэж бодож байна. Шинэ 90 үе гэдгийг би бол одоо яалтчгүй ин криптотой холбож тайлбарлах байх гэж бодож байна. Тэ. За тэгвэл өнөөдрийн хамгийн сүүлийн асуулт. Одоо яг шинээр Forex ч юм уу, Derivative ч юм уу, ер нь ингээд арилжаа гэдэг зүйлийг сурах гад ингээд дүнгийн одоо энэ подкастыг сонсож байгаа ч юм уу, эсвэл ингээд босонсоод дүнгийн хийгээд эхэлж байгаа хүмүүстээ зориулж таны одоо хэлэх, сургаалч юм уу те, хандаж энд тэдгээр шинэ залуустаа зориулж та юу гэж хэлмээрээ. Энэ асуултаараа өнөөдрийн яриа гандрилцгээе. Энэ залуучуудаа бол одоо өмнө нь хэлсэн одоо өөрийнхөө хэн болохыг танин мэд, өөрийнхөө арилжаанд орж байгаа, арилжаанд орох гэж байгаа бол арилжаанд хандлагаа өөрөө сурч таньж мэдсэн байх. Тэгээд одоо яг шинээр эхэлж байгаа бол одоо тэр нүцгэн чарт гээд байгаа. Тэр платформ дээр байгаа чартыг хараад шууд арилжаанд орж байгаа бол заавал индикаторыг судалж үзээрэй л гэж хэлмээр байна. Тэгээд индикаторт итгэдэггүй маш олон хүн байдаг бол маш олон хүний индикаторт итгэдэг болохт нь бол би хүргэж чадсан. Яагаад гэхээр нөгөө 1 минутын өмнө болох үйл явдлыг хилээд исэн болохоор итгэдэггүй олон залуучууд хэмтэж эхэлсэн байгаа. Тийм учраас индикаторыг маш сайн судлаад картаа ортол ашиглаад тэгээ одоо миний чанелд нэгдээд болж өтөхгүй зүйл байвал надаас чөлөөтэй асууж болно. Тэгээд заавал сонирхож энэ индикаторыг сонирхож судлаарай. Тэгэх юм бол одоо чарт чинь илүү ойлгомжтой, илүү хүртээмжтэй болно. Дээр нь бас нэг чухал юм хэлэхэд энэ би энэ еврейчүүдийн сургамжид нарыг аягүй их судалж уншдаг л да. Тэд нар юу гэж хэлдэг вэхээр амжилтын оргилд хүрэхийн тулд та маш хурдан гарсан бол унахтаа маш хурдан унана. Харин амжилтын оргил руу та айж ухан мацаад оргил дээр нь гарсан бол унахтаа хичнээн унавч ярооланд нь очтлаа унахгүй гэж тэгж сургадаг байгальтай их айхтар хүмүүстэй өрөөчүүд. Тэгээд би энэ сургаалыг хэлж одоо яриагаа өндрлээ гэж бодож байна. За баярлалаа. Тэгээд өнөөдрийн Мару подкаст дөрвөр тавхан мэддэг SGGR одоо Telegram group-ийн одоо үндэслэгч гэж ярих уу? Та анх GR-ыга үндэслсэн мэт те Telegram group-ийг. Тэгээ GR group-ийн үндэслэгч тэгээ Дэрю гэдэг Монголын баг миний мэдхинлээ ер нь Дэрюг арилждаг хүмүүсээс бас хамгийн анхдагч гэж хэлэх үү? Анхдагч гэхээр одоо хамгийн анхдагч нь Уланбаяр гэж байгаа. Тэгээд Уланбаяр нь болохоор анхны одоо 10,000 долларын таталтаа бүр нилэн дээр үйл хийжсэн байгаа. Тэгээд дараачиг нь болохоор энэ синтетик индекс төрөө гэж залуу байгаа. Энэ залуу болохоор
бас нэг 500-аас 600 орчим хүнтэй тэгээ сигналаа өгдөг групптэй байгаа. Тий. За ямартай ч дээрүү гэдэг зүйлийг те бидний forex гэдгийг яг forex-ийн хэлбэрлэлтэй гэхдээ одоо ажлын 5 өдөр биш одоо 24 70 биш 24 7 хоног 24 цаг ингээд арилжиж болдог. Тэгээд үнэхээр бага цаг дээр тэгээд техник анализ хийж сурсан бол үнэхээр ингээд ажгүй бас явах боломжтой юмэрхүү зүйлийг таас бусдад зааж өгч байгаа нь бас нэг нэлээ гоё юм. Тэгээд бидсэн бас таны групт орцсон тэгээд суралцаад бас судалж байгаа. Тэгээд одоохондоо шууд юу ямархуу зураг яаж яваад яаж хэсэгт байгаа юм бэ гэж ойлгохгүй л байгаа. Ямар тач иймэрхүү гоё яриа хийж өгсөн танд маш их баярлалаа. Тэгээд миний өдөр уурлагыг хүлээж авсанд. За тэгээд сонссон бүх хүмүүстээ баярлалаа. Өнөөдрийн тэгээд подкаст маань үгээр дуусч байна. Бүгдээрээ баярлалаа. Баяртай. За баярлалаа.